За гэж. Йоо, миний охин. Энэ залуугийн баав ээжийнх рүү нь ордоггүй. Минийх рүү оруулчих та өрлөгөө. Үгүй тэгээ яаж минийх рүү орох юм бэ? Та зүгээр гараарай гэдээ оруулчих. Stop! Ээжээ та юу яриад байгаа юм бэ? Яа, яасан? Боорцог гэж хэлчихлээ. Энийг уншихгүй байна гэж хэлчихлээ. Үгүй яг боорцог гэж хэлсэн. За би тэгээд боого сонссон юм аа? Боорцог гэж хэлсэн. Йоо, энэ мэргэжлийн бус хүмүүстэй тоглох ямар хэцүү юм бэ? Чи юу гэдэг байгаа юм бэ? Чи би өгөөд байгаа байхгүй юу? Надад ерөөсөө буцааж өгөхгүй. Ямар ч өгөл даавалт байгаа. Юу гэсэн бэ? Би чамаас юу авсан? Юу авсан? Юу авсан миний ээж чамаас? Чи чи харин овоо том юм ярьдаг нь усан үгүй юу? Юу авсан миний ээж? Чи юу гэсэн? Үгүй юу яа? Би мэргэжлийн хэллэгээр ярьж штэ энэ чинь. За битгий буцаад агараа харин чи За юу? хүмүүнэ. За хүмүүнэ. Харин юу вэ? Хүмүүнэ. Энэ залуу нэг бол тоглоно, нэг бол ээж нь тоглоё. Энэ залууг нэг бол хөө, нэг бол намайг хөө. Чи одоо юу гэж бодоод даа? Мартин амнар ганц өвс авчирч өгдөгөө. Юу гэж бодоод даа?